Хасаа байцгаар та бүхний нөрөө мэндийг хүргэе. Эрэгтэйчүүдийн боксын үндэсний шигшээвагийн ахлах тасгалжуулагч Батсарын байна. За манай боксын үндэсний шигшээвагийн хамт олон эрэгтэй эмэгтэй тамирчид бол энэ жил АС ТВ-ийн аврал шалгуур тэмцээн, дэлхийн аврал шалгуур тэмцээн гэсэн хариуцлагатай том хоёр тэмцээнүүд байгаа. Манай боксын одоо АС ТВ-ийн аврал болон дэлхийн аврал шалгуур тэмцээнүүд хоёр жилдээ нэг удаа болдгоо. 2017 онд АС ТВ-ийн аврал шалгуур тэмцээн Узбекистаны Ташкент болж исэн бол энэ жил 2019 онд Тайландын Бангкок 4 сарын 16-аас 27-ны өдрүүдэд одоо Тайландын Бангкокт АС ТВ-ийн аврал шалгуулах хэрэгтэй эмэгтэй боксны тэмцээн нэг дор хамтдаа зохио явагдана. За дэлхийн аврал шалгуур тэмцээн бол мөн 2 жилдээ нэг удаа болдог. Оросын холбооны улсын Севердловск хотод 9-р сард бол эрэгтэйчүүдийн дэлхийн аврал шалгуур тэмцээн болно. 10-р сард мөн улаан хөвдөд бол эмэгтэйчүүдийн дэлхийн аврал шалгуур тэмцээн болох ийм хуваартай байгаа. 2019 оны хувьд бол Монголын боксчид 2 жилдээ нэг удаа болдог ТВ-ийн аврал дэлхийн аврал шалгуур тэмцээнд амжилттай оролцож урд өмнө нь авж байсан амжилтаа гаргах ийм зорилготой байгаа. За бид бүхэн бодоод 2019 онд энэ жил саяхан одоо сарын өмнө бол Тайландын Бангкокт болсон Тайланд, Филиппин улсуудтай хамтарсан одоо олон улсын бэлтгэл испаныгуудад бол амжилттай оролцож ирсэн байгаа. Ингээд одоо ямар ч байсан дэлхийн аврал шалгуур тэмцээний өмнө АС ТВ-ийн аврал шалгуур тэмцээнд амжилттай оролцох ийм зорилготой бэлтгэл сургалтад хангаж байна. Ингээд 2019 оны АС ТВ-ийн аврал шалгуур тэмцээн маань одоо энэ сарын 16-аас 27-ны хооронд одоо Тайланд улсын нийслэл Бангкок хотод одоо зохион байгуулагдахаар одоо тав гарсан байгаа. Тэгээд одоо АС ТВ-ийн аврал бэлтгэлийг бид бүхэн Монголын боксын шишээгийн хамт олон одоо эмэгтэй эрэгтэйгүү 30-40 тамирчин ингээ гараад АС ТВ байгаа бэлтгэлийг одоо АС ТВ-ийн аврагын бэлтгэлийн хангаад одоо байж байна. Олимп бааз энэ их тамир спорт комплекс дээр одоо ингээ бэлтгэл сургалтаа базаагаад энэ бэлтгэл сургалт ер нь маш үр дүнтэй. Одоо ер нь ингээ циклийн маань ер нь 3 үеишдэн тугаад ер нь дундаа явж байгаа. Дараа 7 оноос ингээ хурд хүч ер нь хурдтай эрсүүлсэн бэлтгэл рүү ороод ингээ жин дөхрөх бэлтгэл рүү ороод тэгээд ингээ бид бүхэн одоо 14-нд 15-нд одоо Тайланд улсын нийслэл Бангкок хот руу одоо явах байгаа. За энэ их тамир АС ТВ аваргын шалгуулт тэмцээний энэ бэлтгэл гарахаас өмнө бол шигшээ баг маань 2 хуваагдаад зарим номерууд нь одоо Кыргыз улс болдог олон улсын тэмцээнд бас оролцоод ирсэн. А нэг номерууд маань ер нь АС ТВ аварга орох нэг номерууд маань Тайланд улсад бас очиж 4 улсын хамтарсан бэлтгэлд одоо амрагдаад бас АС ТВ аварга одоо 4 сард болно гэдэг утгаараа одоо цаг агаар да мөн хоол ундаа бас тэндээ бас одоо тэмцээн маягийн 5 спарг болсон байгаа. Хил 500-ийн запастай 5 спарг болсон байгаа. Тэгээд Орос, Филиппин, Тайланд, Монгол гэсэн 4 улсын одоо хамтарсан бэлтгэл маш үр дүнтэй бэлтгэл болж бид хүн энэ их тамир олимп бааз гарч ирэхээс өмнө одоо тэгж явсан байгаа. Одоо энэ сарын маргааш буюу 6-нд одоо манай хоёр номерууд маань Германы одоо Химин Цом гэж одоо алттай тэмцээнд одоо мордохч байна. Аа тэгээд үлдсэн нэг номерууд маань одоо энэ сарын 16-нд одоо болох Бангкокийн АС ТВ аварга одоо явах гээд ингээд бэлтгэл сургалтаа базаагаад яаж байна. Энэ жилийн зорилго бол мэдээж юуны түрүүнд бол мэдээж одоо өнөө маргаашгүй болох ч байгаа АС ТВ-ийн аврагада одоо зорилгоо тавьж байгаа. Тиймээс бид нар бол ер нь эдээгүүр орно гэсэн зорилго тавьж байгаа. Аа тэгээд энэ оны сүүлээр 9 сард одоо Оросын холбооны улсын Сочи хотод одоо манай дэлхийн боксын одоо дэлхийн аварга шалгуулт хийсэн байна. Одоо болох байгаа. Манай дэлхийн аварга маань 2 жилд нэг удаа зохиогддогоор бас сонсдогтой. Одоо шалгуур өндөртэй. Ер нь хатаа болдог. 2 жилд нэг болдог. Аа тэгээд дэлхийн аваргаас Олимпикээ үүртэлнэ. Тэгэхээр мэдээж одоо хамгийн гол том зорж байгаа юм маань бид нар энэ жил 9 сард болох одоо дэлхийн аваргадаа одоо хамгийн одоо эрхээ авах буюу бас төрийн дадлуулаа бас ишилүүлэх одоо зорилго тавиал ажиллаж байна. Би боксинг багийн ахлагч чинь зэрэг байна. Бид бүхэн сая Тайландд олон улсын хамтарсан бэлтгэл хийж яваад одоо энэ хандгаад бэлтгэлийн баазтаа
ирээд Азийн аваргынхаа өмнөх цогцолтод бэлтгэлээ хийгээд байж байна. Энэ жилийн хамгийн ихний том тэмцээн бол энэ Азийн аварга байгаа. Тэгээд мэдээж хамгийн том зорилго нь дэлхийн аварга, мэдээж 20 оны Токиогийн Олимпик байгаа. Бид бүхэн Токиогийн Олимпийн бэлтгэлдээ ороод одоо үе шатаараа тагаар одоо том том тэмцээн уралдаанаас ороод явж байна.